Абинистаун 288 айлын орон сууц ашиглалтанд орж, оршин суугчдаа хүлээ авахд бэлэн боллоо. Та бүхэнд нэвтрүүлгээрээ 10 дугаар хороолын төв зам дагуу замынхаа урд талд байрлалтай Happiness Town-ыг танилцуулах гэж байна. За 288 айлын энэхүү орон сууц бол бүрэн ашиглалтанд орчихсон. За ингээд 2 3 гэсэн өрөөний сонголтууд бол бас та бүхний хүлээж байгаа. Мэдээж гадаах тохиолдлыг бол хамгийн орчин үеийн шийдлэр бол тохирч өгсөн байгаа. За дээрэс нь Happiness Town бол 2019 он хүртэл үргэлжлэх юм төсөл хөтөлбөр байгаа. Тэгээ энэхүү төсөл хөтөлбөр дуусны дараагаар энд бол бас яг таны хүүхд сурах тийм ээ бас хүмүүжих энэ цэцэрлэг сургууль нь бол бүрэн шидэгдэхээс гадна үйлчлэгээний нэгцэн төвж гисэндээ энэ ч бас цогцлон барьхаар ингээд төлөвлөж байгаа юм байна. Ингээд хамгийн дулаахан за тохилог дээрээс нь чанартай юм барьлах хайж байгаа хэн бүхний сонголт бол Happiness Town байгаа учраас та бүхэн анжиж ирж эднийхээ сонголт хийгээрэй. Хотын АЦ-т байрлалтай Happiness Town хотхны 288 айлын орон сууц 100% ашиглалтанд орлоо. Үзэгч та бүхэнд Happiness Town хотхны давуу талуудаас танилцуулъя. Байршил: хотын Аз зэрэглийн бүсэд, ард ор хороолын автобусны буудал төв замаас 100 метрийн зайтай. Худалдаа үйлчилгээний төвтэй ойрхон, хотын утаа агарын бохирдол багтаа бүсэд байршдаг. My Town хотхонтой нэгдсэн төлөвлөлттэй. Гадна зам талбай хүрэлцгүүд төлөвлөсөн, үдэгдэх орчин сайтай, гадна тогтцолт тоглоомын талбай, амарч тоглох орчин, ногоон байгууламжтай, автомашины дулаан зогсоолтой, сургууль цэцэрлэг, худалдаа үйлчилгээний төв төлөвлөгдсөн гэд оршин суугчдын ая тухыг 100% хангаж чадчихэ. Happiness Town-ы хамт олон за үзэгч та бүхэнд зориулсан за 5 өөр төрлийн метр квадратын сонголттой 2 өрөө байрнуудыг бол санал болгож байгаа. Дэрхэм үзэгч та бүхэн Happiness Town-аас 42.3 метр квадрат, за мөн 59.4 метр квадрат, за 57 метр квадрат, 63.3 метр квадрат, за 57.5 метр квадрат гэсэн эдгээр одоо 2 өрөө байрнуудаас сонголт хийх боломжийг бас олгож байгаа. За мөн Happiness Town-ы хамт олон бол бас 3 өрөө байрдаг бол үзэгч та бүхэнд бас санал болгож байгаа. За Happiness Town-ы нэг давуу тал юу вэ гэх юм бол мэдээж өрөөний зохион байгуулалт бол маш сайн. За дээрэс нь тохилог дулаахан. За тэгээ бүх одоо орц бол домофон системд холбогдсон. За мөн орцны одоо лифт, за гэрэлтүүлэг гэх мэтчлэн за эрхэм одоо оршин суугч та бүхний ая тухтай таатай амьдрах юм орчин нөхцөлийг бол бүрэн бүрдүүлж чадсан байгаа. 2 өрөө 42.3 метр квадрат, 50.1 метр квадрат, 57 метр квадрат, 57.5 метр квадрат, 59.4 метр квадрат, 60.9 метр квадрат, 63.3 метр квадрат, 3 өрөө 64 метр квадрат, 64.8 метр квадратын сонголттой. Дулаахан, нэг хоёр их сайхан дулаахан. Ер нь уур амьсгал сайт одоо гадна энэ шат мат талбайг юм чигсэ харахад ер нь гоё штэ. Шүүн ингээд гэрэлтүүл мэрэлтүүлэг одоо ногоон байгууламж мод хөрсөлт суулгацсан. Ер нь тохлох. Хүмүүсийн орчныг сайн бүрдүүлж өгсөн юм л яа. Өрөөнүүдийн зохион байгуулалт аягүй сайтай. Тэгээд дулаахан сайхан тогтой. Тэгээд ер нь орчин үеийн л тохлог байр гэж үзэж байгаа шүү дээ. Харин Happiness Town хотхны барилгын давуу тал газар хөдлөлтийн 8 балт тесвэртэй, цутаг мол, төмөр бетон хийдтэй, цэлгэр томцоох, нэгдсэн битүүршүүлэн хаалттай, айлбар домофон системтэй, орц тус бүр 24 цагийн ажиллагаатай, хөндө фирмийн 2 цахилгаан шаттай, орц тус бүр жижигүүрийн байртай, харуул хамгаалалт камерын системийг бүрэн шидэж чадчихэ. Тав тухтай тоглог орчин гэрхэмлэгч хэн бүхний сонголт Happiness Town нотгон байх болно.